Улсын хэмжээнд 2021 байдлаараа уулуурхаан үйл ажиллагааны улс мас эвдэрч сүйдсэн 18 мянга гаруй га талбай байна. За байгаль орчны нөхөн сэргээх баталгааны данс гэж би за энд цугласан мөнгийг нөхөн сэргээлтэнд зарцуулдгүй өнөөдрийг хүрчээ. Тэгвэл анх удаа нөхөн сэргээлтийн тусгай дансанд төвлөрсөн хөрөнгөөр Архангай аймгийн Цэнхэр суманд нөхөн сэргээлт явуулахар ажил нь эхэлжээ. Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт ногоон хөгжлийн 10 гол ажил тусгагдсан. Үүний нэг нь Уулуурхаан үйл ажиллагааны улмаас эвдэрцүүлсэн газар нутгийг нөхөн сэргээх ажил юм. Улсын хэмжээнд 2020 оны байдлаар Уулуурхаан үйл ажиллагааны улмаас эвдэрцүүлсэн 18,366 га талбай байгаа бол ашиглагдаж дууссан буюу нөхөн сэргээх боломжтой 7,609 га талбай байгаа гэсэн судалгаа гарсан байгаа маа. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 612 га талбайд техникийн 440 га талбайд биологийн нөхөн сэргээлтийн ажил явагдаж байна. Байгаль орчин хөгжүүлчлийн яам нь хан зарчим буюу хамгаална, ашиглана, нөхөн сэргээн гэсэн зарчмын гол чиглэлээ болгон ажиллаж байгаа. Энэ хүрээнд нөхөн сэргээлтийн ажилд онцгойлон анхаарал хандуул тусгай зөвшөөрөлтэй ашигт малтмлын хайгуул, ашиглалт олборлолт явуулсан талбайд нөхөн сэргээлтийн ажлыг зохих журмын дагуу хийгээгүй тохиолдолд эрхийг шууд цуцлах ажлыг эрчимтэй хийж байна. Түүнчлэн нөхөн сэргээлтийн ажлыг явуулах мэрэгжлийн байгууллагуудын тусгай зөвшөөрлийг өнгөрсөн оноос энэ оныг дуустал шинээр олгохгүй эрхийг сунгахгүй байх шийдвэрийг гаргасан байна. Учир нь нөхөн сэргээлт нэрийн дор ашигт малтмлын олборлолт хийх нөхөн сэргээлтийг зохих журмын дагуу хийхгүй байх гих мэт зөрчлүүд ихэр гарсантай холбоотойгоор тус шийдвэрийг гаргажээ. Зөрчил гарсан нь тогтоогдсон нөхөн сэргээлтийн мэрэгжлийн байгууллагын эрхийг тухай бүрт нь бүрэн цуцалж өнөөдрийн байдлаар эрх бүхий 61 мэрэгжлийн байгууллага нөхөн сэргээлтийн үйл ажиллагааг явуулж байна. Салбар яамнаас Уулуурхаан олборлолт хийх зөвшөөрөл авсан байгууллага байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээх талаар хүлээсэн үүргээ биелүүлэх баталгааны мөнгөө хөрөнгийг байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээлтийн тусгай дансанд төвлөрүүлдэг. Өнөөдрийн байдлаар тус дансанд 17 тэрбум гаруй төгрөг төвлөрөөд байна. Тэгвэл анх удаа нөхөн сэргээлтийн тусгай дансанд байршуулсан барьцааны мөнгөөр нөхөн сэргээлтийн ажлыг Архангай аймгийн Цэцэрлэг суманд хийх гэж байна. Тус аймгийн 862 га газарт Уулуурхаан үйл ажиллагаа явагдсан бөгөөд 531 га тал бат нөхөн сэргээлт хийх шаардлагатай байгаа маа. 1999 оноос эхэлж ашиглалт хийгдсэн учраас биологийн нөхөн сэргээлт хийхэд нэлээд хүндрэлтэй болсныг мэрэгжлийн хүмүүс хэлж байгаам. Тиймээс эхний ээлжинд техникийн нөхөн сэргээлтийн ажлыг тус суманд хийхээр болсон байна.